уурхай гэж юу вэ? Хөгжил дэвшил үү? Амьдрал үү? Цаг хугацаа юм. Бид бүхэл бэрхшээлийг даван туулахд бэлэн байж, өмнө нь боломжгүйд тооцогдож байсан зүйлсийг хийж бүтээдэг. Зоригтой шийдлүүд. Инновац. Үргэлж өөрсдийгөө хөгжүүлэх гэсэн хөгжлийн замыг бид сонгосон. Бид өнгөрснийг санаж, уламжлалаа хадгална, тэтгэн төгөлдөржүүлнэ. Өнөө цагт бид үрээлэн буй зүйлсийг хамгаалж, газар нутгаа хайрлан, байгалийн тэнцвэрийг хадгалахыг эрхэмлэн. Цаг хугацааны шаардлагыг нийцхийн тулд дэвшилтэт технологиг ашиглаж, ирээдүйд бид үтээж байна. Бид байгалийн баялагын аз жаргал, урд, хөгжил дэвшил болгон хувиргана. Энэ бол бидний түүх. Энэ бол бидний ирээдүй. Үндэсний үнэт металл үйлдвэрлэгч Steppe Gold.